Сайн байна уу залуусаа. Өнөөдөр би лайлагаар тоглоноо. Яагаад заавал лайлагаар тоглож байгаа юм бэ гэж зарим бодох байх. Лайла бол үнгүү бас алсын занаас хурдан бууддаг учраас цус гүүх нь бага санагцсан. Байлдахтаа анхаарах зүйл нь юу юм бэ гэхээр дайсны хамгаалалт цамхагны дугуй тойрог руу орохгүй байхад болно. За мөн араас ирэх нэмэлт хүчийг багахан хүлээхэд бас болчдөг юм шүү. Жохон хүлээстэй тоглох хэрэгтэй. Ранк цолоо хэрхэн үсэх вэ гэвэл дайны гол тогоо амд тийм налаад мөн өөхгүй өвсөн дунд нуугдж байгаад тохиромжтой мөчд гарч ирээд дайсны хамгаалалт руу дайрах хэрэгтэй. За тэгээ хожиж чадвал ранк хурдуулсноо. Хожих хожихгүй ямар улсын хүмүүстэй тоглож байгаагаас бас их хамаарна. За тэгээ шууд амд хийсэн үхрээ ивэр шиг ив найрамдалгүй байх юм бол бас маш их удаан тоглоно. Эсрэг талын хүмүүсээс чинь тоглож байгаад гарчих юм бол бас хожих магадлал маш өндөр болно. Энэхүү тоглоом нь 2016 оны 10 сарын 31-нд нээлттэй хийсэн ба 2023 оны 6 сарын 21-нд шинжлэгдсэн байна. Миний хувьд Warcraft Dota тоглож исэн болохоор энэ гар утсны Mobile Legend бол за яг дээл тоглоом. Маргалдах мэтгэлзэх зүйл байвал коммент хэсэгт бичээрэй. За ингээ анхаарал хандуулсан явдал баярлаа. Баяртай.